ما كيفوش اه Нилээ одоо хүн замыг туулж 10 гаруй цаг явсны эцэст бол өндөр ширээ суманд эхний маань одоо цавааны хэсэг хөж ирсэн. За ингээд зарим бас машиныг татчихагаад өглөө 6-7 цагийн үед бас сүүлийн маань бүрж ирлээ. За ингээд Төв аймгийн өндөр ширээ сумын онцгой комисс за засаг дарга даваа очроор ахлуулсан одоо багт одоо тусламжийн зүйлийг хүлээлгэж өгч байна. За Монгол Улсын хурлын гишүүн Цэвэг Дөржийн Туван за Арс намын бүлгийн зөвлөх Алтан Сүхийн Батсүр за одоо манай засаг дарга даваа очир. За манай одоо энэ нөгөө миний өчтрийн бас лайв дээр хилээд байгаа манай цайз зах дээр одоо ажиллаж байгаа бас манай модны бизнестэй залуучууд маань сэтгэлийн дуудлагаар тусалж байгаа гэдэг. Одоо нэг зүйлийг бас би онцолж хэлэхэд засгийн газрын зардлаар засгийн газрын үүс тэжээлийг засгийн газрын машинаар хүргээд одоо та нар яваад юм хилээд байгаа. Тийм биш залуучууд хөдөөний одоо хөдөө орон нутгад байгаа малчин төмнөө гэсэн сэтгэлийн дуудлага одоо бидэнтэй нэгдэж нэг баг болж явж байгаа шүү. За ингээд туван дарга нэг нөхцөлөлийг товчон танилцуулах уу? За тэгээд ер нь бол хэцүү байна. Хүнд байна. За тэгтээ монголчууд хэлдэг тийм ээ. Тэнгэрийн муха арилдаг, хүний муха арилдаг гэж үг байдаг. Тэгэхээр өчигдөр нүдгүй үүрээр шүн айхтар шуурж исэн тэнгэр маань ингээд өнөөдөр цаахан онгоосон байна. За тэгтээ онгоохтоо нэг муу зүйл хийгээд онгойж байгаа. Тэрний үгээр энэ сум орон нутгийнхэн энэ онцгой комиссийн одоо бахаа хэдэж гаргасан замыг бүгдийг явган шуургаар ингээд таглаад л онгойл одоо тэнгэр байна. Тэгээ одоо яах вэ? Бид нар ямар байгалыг захирах тийм чадал хүч байх биш. Тэгээд хамгийн гол нь байгалийн энэ хүндрэлийг хамтаараа дуулах одоо цаг үе ирж байгаа. За тэгээд хаагдж байгаа зам бол яг одоо ингээд гаргасан мөрөөр дахиж юм явах ямар боломжгүй бол яг цэмтэлж байгаа юм шиг хатуу ингэж байдаг. Тэгэхээр дахиад шинэ газраар шинэ зам гаргах шаардлагатай. Ингээд манай энэ орон нутгийн удирдлагууд би бас тал талаас нь хүмүүс ярьж байгаа. Тэгээд зарим нь ухамдаа дууралхын зарим нь байгалийн сэтгэлээ илэрхийлэхин. Тэгээд ер нь л асуудал хүнд байна. За тэгээд бид бүхэн бол өнөөдөр онцгой комиссийн дарга бас одоо ачиж байгаа. А Батсуур маань бас ингээд хэлж байгаа. Өнөөдөр бол энэ өндөр ширээ суманд ирж байгаа энэ багийг ахалж байгаа. Манай энэ булган эрдэнэ гээд залуу байна. За тэгээ манай Батхоёр гээд одоо бид нар багийг л гिचж байгаа их гоё дээл өмссөн байгаа юм. Тэгээ ийм залуу. За дээрэс нь манай одоо уугна гэж зал урчин өглөөний 6 цаг хүртэл үзээд ингээд бүх тороос татлаа тастаад ингээд л дийлэхгүй болоод орж ирж байгаа гих мэтлээ ингээд хүнд байна. Тэгэхээр нэг зүйлийг хэлэхэд ийм нэгдэлтэй цол атгсан гар шиг яг ийм одоо 10 кинонд ардаг 10 шиг ингээд ам нэгтэй байж чадвал энэ байгаль цагаурын хүндрэлийн ард гарнаа. Тэгээд бүгдээрээ монголчуудаа уриалхад яг үнэндээ Улаанбаатар хотод тэр утасны араас бол амьдрал арай гайгүй байгаа. Яг газар дээрээ бол нөхцөл байдал дээрээ бол үнэнхүү хүнд байгаа шүү. Тэгэхээр та бүхэн маань бас бүгдээрээ хөдөө орон нутгаас ээж аавтай ахトゥ хэн нэгэн ч байгаа танил талчин байгаа тэд нартай яг энэ үед л одоо сэтгэлийн гараа бас нэг сонгох цаг болсон шүү гэдгийг хэлий. За энэ малчид мал хоёр маань бол ер нь Монгол улсын одоо хамгийн салшгүй нэг хэсэг. Энэ ганцхан өөрсдийнхөө төлөө биш. Монголын ард иргэдийг одоо хэдийн хувийн малч гэсэн махаар хангаж байгаа, сүүгээр хангаж байгаа, хөнгөн үйлдвэрүүдийг төвхий дээр хангаж байгаа. Эргээд бас энэ улсууд эрсдэлд ороод готоо харлуулаад байхад хөдөөнөө амьдрах боломжгүй бол аймгийн төв
нийслэл рүү л очиж одоо бас нэг амжилгаа хайхаас аргагүй болно. Тэгэхээр энэ эргээд л бид бүхний Монголын зовлон шүү. Тэгээд бүгдээр энэний ард бас хамт гарнаа. Тэгээд удахгүй хаврын өр орно. Өр онж ус гисэн тэгээд бас Монголын заяа их тэгээд энэ ард бүгдээр нэг сэтгэл нэгтэй байж л гарнаа л гэж хэлий. Тэгээд төмөр зуд гэж юу байдаг, шилэн зод гэж юу байдгийг бол одоо яг л хараад явж байна. Тэгээд 2012 оны өвлийн зод Дорнтой аймагт одоо адуу өхөр гидсдэх юм зод бол үлдчихсэн. Тэгтээ тэнд бол цас зөөлөн байсан. За энд бол энэ Урал 31 машинуудыг даахаар хэмжээний тийм цас хатуурсан засыг бол мал ухаж идэх ямар ч нөхцөл байхгүй. Сая энд эн цомор 15 оны карат жинэл тийсэн байна. Тэгэхээр энэ цаа хатуу мөрч аа тэгээд болох ах л жин энэ жигээр бол жаагаад тэгээд цас болгон орж бас үсэх сэлий за цоор нэг ямар сэтгэлтэй нэг сэтгэлтэй нэг хэлээд гэж яг энэ явхад ямар байна. За тэгэд өнөөдөр өндөр ширд дээр ирлээ. Тэгэд энэ маань өндөр ширд маань ээж аав юм бас нутаг ээж юм өссөн бас дараагийнхан гээд манай ээж аав авахтаа байдаг тий. Тэгэд засууд бол их байна. Энэ засууд маш их хүнд байна. Бид нар ч одоо тэр 10 цаг замаас олоод хаз замаас олоод 10 цаг явлаа. Тэгээд энэ маш хүндрэлтэй болсон байна. Одоо тэгээд энэ бүгдийг хамтдаа л одоо даван туулж цаг хугацаа ирж байгаа цаг юм байна. Цаг юм болж байгаа юм ч одоо ирэхгүй сайхан болох байха. Тэгээд гамус сэтгэл бол бүгдэрэг сайхан дэжтэй байх юм төлөө л одоо хүсье да. За сумын онцгой хамсан дээр сумын цэг дараа. Юу байгаа? Ара өндөр шир үжил хөндөр цас цаг үед хүм зөвхөн гараа тэгээд шоу за Эрдэнэ ах уу манай шир цумын үйл гөрлөний захирал Батцоор ах 3 одоо өндөр ширээ цаунд ирж томч амчид байна. Тэгээ та гоортой бас талархч байна. Сумынхаа нийт хараад иргэдийн нэр өнөөс. Тэгээ ажлын амжилт хүсье. За тэгээ өндөр ширээ цаунд бол одоогийн байдлаар 3 дугаар өгдөөр 2 ковш ажиллаж байгаа. За сумд бас нэг Урал гэдэг машин байгаа. Тэр манаас ажиллаж байгаа. За аймгийн удирдлагууд манаас ирээд чиж манаас замгаа бид өгсөн одоо явган шаад гаргасан таасаа ажлыг бид нэгээ явна. За цас маань арай байсан бид тоон одоо хөдөлгөөдөө төслөөр улаан нэлээд сайн саар яг энэ хатуу одоо хөрөхгүй улаан бас хар үргэлж ажилддаг шүүндээ бас ойр ажилт хийсэн. За суур ахтаа ч гэсэн бас талархаж байна. Манай уйг гурил компани. За. Ардмаанд хэлний бүгдээр чинь тунгаа асуул гэж гаа гэдэг юм. Эхлээ за өдрийг таа тэгээд бидээ бүр та. За тэгээд одоо яг энэ бүрэн рүү өндөөс болвол тийм үү. А гэхдээ одоо яг үндсэн явдаг зав маань бол уг нь бол 60 гэхдээ туул аватар явахаар 80. Тэгээд одоо бол бас дундуур нь өөр замаар ирсэн. Тий, бүрэн сумын өөрийн дараа засаг дарга нар наашаага өссөн. Газраар зам гаргаж өгөөч гэдэг ийм
тавиад тэ бид хэд одоо тэрүүгээр л зүтгэд үзэндээ тэ урд дураа бол бүх одоо замууд ингээд зам гаргасаар байгаад ингээд хатуураад ямар ч явах боломжгүй болсон гэдэг ийм зүйл ярьж байгаа. Тэгэхээр бид нар араа ондоо замаараа ингээд тэгэд зам зуур бас энэ нөгөө туулах чадвар муутай машинтай нэлх нойтон хөгшин настай хүмүүс тэ хүмүүс маш их замд таарлаж байна. Тэгэд одоо монгол хүн байна бас тийм үстэ бүгдийг гаргаж ийг бол наан цаан болоод явж байгаа. Тийм учраас аль болохоор энэ одоо цаг агарын мэдээ өрсөн сэрэмжлүүлүүд байхад иргэд маань бас өөрийн амь нас эрүүл мэнд эд хөрөнгөтэй бас нэг жоохон хариуцлагатай тий хандах шаардлагатай байна. Мэдээж одоо бас нөгөө мас сүрэг маань үн цэнтэй ч гэсэн амь наснаас илүү үнэтэй зүйл багхгүй шүү дээ хүмүүсийн хувьд тийм ээ. За ингээд бид Төв аймгийн Бүрэн сумыг зорхоор хөдлөё. Та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Ачаага техник хамт хурдлаа. Аа. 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 Аа.